Сайн бацхан сонсогчдоо мөнгөнгөр эмнэлгээс явуулдаг подкастын маань энэ удаагийн зочноор мөнгөнгөр эмнэлгийн эмэгтэйчүүдийн мэдслэлийн эмч Ган Долгор эмч маань оролцож байна. За сайн байна уу, танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр Ган Долгор эмч битээр маань өргүүдэл гэсэн сэдвээр ярилцах байгаа. Тэгээд хоёлаа яриагаа өргүүдэл гэж яг юу вэ гэсэн тодорхойлолтоос эхлэх үү. За тэгээ. Тэгэхээр ер нь бол яагаад өргүүдлийн талаар ярьж байна гэхээр сүүлийн жилүүдэд өргүүдэл ерөнхийдөө нөхөрчгүй насны хүмүүсийн мөн гэр бүл төлөвлөж байгаа хүмүүсийн залуу хосуудын хувьд ерөнхийдөө нэлээдгүй тийм асуудал тулгардаг зүйл болсон байгаа. За тэгэхээр мэдээж яг тодорхойлт хэлэхэд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас буюу олон улсад ерөнхийдөө нэг юу яасан байдаг. Одоо нэрлсэн байдаг. Тэр нь яадаг вэ гэхээр хосууд ерөнхийдөө 1 жил тогтмол бэлгийн харьцаанд байгаад ямар нэгэн жирэмсээс хамгаалах арга хэрэглэхгүй жирэмсэн болохгүй байх юм бол үнийг өргүүдэл гинэ гэсэн онш тавьсан байдаг. За сүүлийн жилүүдэд ер нь бол бас нас энд бас хамаарсан байгаа. 35-аас дээш насны хүмүүс өөрөө 6 сар болоод одоо хамгаалахгүй 6 сар болоод жирэмсэн байхгүй болох юм бол бас жирэмслэхгүй байх юм бол бас энэ талаараа үзүүлж харуулад ер нь бол анхаарах хэрэгтэй шүү. Өргүүдэл явж явах вэ гэсэн тийм одоо тодорхойлт бас гарч ирсэн байгаа. Тийм. За тэгэхээр ер нь бол өргүүдэл маань өөрөө хүмүүс ингэж ярьдаг. Өмнө нь төрсэн хэрнээ дараа нь жирэмсэн болохгүй байхаараа би одоо өргүүдэлтэй биш ээ. Өмнө нь би төрсөн штэ гэж ерөөдөө ханддаг. Гэхдээ өргүүдэл нь өөрөө анхдагч болон хоёрдагч гэсэн өргүүдэл байдаг. За анхдагч гэдэг нь юу вэ гэхээр өмнө нь ерөөсөө төрж байгаагүй, огт жирэмсэлж байгаагүй хүн болохоор жирэмсэн болохгүй байвал тэрийг анхдагч гэдэг. Хоёрдагч гэдэг нь болохоор өмнө нь төржсэн, жирэмсэлжсэн тийм хүмүүс тодорхой хугацааны дараа түрүүний тодорхойлолтоор жирэмсэн болохгүй байх юм бол түүний хоёрдагч өргүүдэл явагдаад байна гэж ер нь л үздэг байгаа. За тэгэхээр яг энэ өргүүдэлд хүргэдэг шалтгаан яг нөлөөлөх хүчин зүйлүүдэд нь юу ярд юм бол? За тэгэхээр өргүүдэл өөрөө хосын хувьд ингээ яригдж байгаа учраас мэдээж эрэгтэй талаас, эмэгтэй талаас гэж ерөөдөө байгаа гэсэн. Ганцхан одоо хүмүүс нөгөө эмэгтэй талаа л ингээл хайгаал, эмэгтэй талынхаа шалтгааныг олохгүй, эмэгтэй талаа үзүүлээл явж байдаг. Гэтэл цаана бас эрэгтэй талын өргөдлөөс явж байгаа тийм магадлал байгаад байдаг. Ер нь бол эрэгтэй өргөдөл бол нэг за 30-аас 40 орчим хувь ерөөдөө бас тохиолддог асуудын дунд гэж үздэг байгаа. За тэгэхээр эмэгтэй талын өргөдөл нь болохоор ямар одоо шалтгаанууд байдаг вэ гэхээр өндөвчний үйл ажиллагаа буюу одоо нөгөө нөхөн үрчгийн одоо яг системтэй холбоотойгоор одоо яг өндөвчтэй холбоотой тэрний одоо дааврын ялгарлын одоо алдагдлаас болоод жирэмсэн болохгүй байж болдог. За нөгөөх нь болохоор юу вэ гэхээр одоо тэр өндөвчийг үйл дааврын зохицуулдаг төв мэдрэлийн тогтолцоо буюу өнчин тарих гипоталамусын зохицуулгын үйл ажиллагаа хямралаас бас үүсэж болдог. За мөн ямар нэгэн одоо халтурт өвчнүүд, бэлгийн замын халтурт өвчнүүдээр өвчсөн бол за өмнөх жирэмслэлт одоо ямар хөө байсан, тэр жирэмслэлт нь юугаар төгссөн, төрөлт нь ямар явагдсан, зул бичээсэн юм уу, аборт хийлгэжсэн юм уу гэдэг ч юм уу үүнтэй бас холбоотой байж болно. За бас нөгөө арх тамхины хэрэглээ, никотины хэрэглээ, за стресс нөлөө дэмий хэрэглээ ч гэдэм үү. За бас одоо нөгөө ямар нэгэн одоо хүндийд одоо халаа хийгдсэн, хэвлийн хүндийн хагалгаа ч гэдэм үү, эсвэл умаан доогуур хагалгаа хийгдсэн ч гэдэм үү. Ямар нэгэн хагалгаа өмнө нь одоо хийлгэжсэн бол бас нөлөөлж болно. За мөн нөгөө эндометриоз гэж нэг эмгэг байдаг. Одоо аденомиоз, эндометриоз гэдэг одоо даавар хамааралтай эмгэг байдаг. Тэрнээс болоод бас жимсэн болохгүй байж болдог. За бас нөгөө умаа бүтцийн талаас байж болдог. Буюу нөгөө хүмүүсийн ярьдгаар одоо хүмүүсийн артерид хэлдэг нөгөө сав гэдэг шүү дээ. Савных нь өөрийнх нь ямар нэгэн одоо бүтцийн өөрчлөлт орсон болоод тэрнээс болоод жирэмсэн болохгүй байх тохиолдол байдаг. Тэнд нь болохоор юу байдаг вэ гэхээр нөгөө полип, за ургацаг гэдэг тэр за миом ургах. За мөн тэр дотор нөгөө юуны одоо бүтцийн гажиг одоо салаач байд юм уу, таславчтай ч байд юм уу. За мөн үрийн хоолой гэж байдаг нөгөө хүмүүс ярьдаг нөгөө гуурсан хоолой буюу үр дамжуулах сувг нь битүүрэлтэй байх юм бол бас жирэмсэн болохгүй байх. Тийм нөхцөл бүрдэж өгдөг. За бас юу яадаг биений өмнө хямралаас үүсээд одоо биений өмнө одоо тогтмол биш ирдэг, өвдөлттэй ирдэг. За мөн сарын тэмдгийн одоо цусны хэмжээ маш их ирдэг ч байдаг юм уу. Эсвэл нөгөө тогтмол биш 2-3 сар алгас ч юм уу. Тиймэрхүү байх юм бол бас нөлөөлж болно. За мөн бас сексийн одоо хамтрагчийн одоо тухайн хоёр хамтрагчийн одоо сексийн одоо дур ханамж байдаг юм уу, эсвэл нөгөө давтамжч байдаг юм уу, тэрнтэй бас холбоотой байж болдог. Гэх мэтчлэн маш олон шалтгаантай байдаг. За мөн нөгөө умаа хүзүүний одоо
буюу савны амсар хэсгийн бас өөрчлөлтөөс болоод бас жирэмсэн болохгүй байхад бас нөлөөж болдог. Салианы байдал ч гэдэг юм уу. За мөн өтрээний үрвсэл өсөг замаар халдвар үүсдэг ч байдаг. Тэрнээс болдог. За мөн удамдаа нөгөө одоо дотоод хүчин зүйл гэдэг гэж байдаг. Генетикийн шалтгаантай ч юм уу удамшлын одоо эмгэгтэй байх юм бол гэдэг ч юм уу. Тэр талаас бас жимсэн болохгүй байх бас тохиолдол байдаг. За эрэгтэй талаас гэх юм бол бас л нөгөө удамшлын одоо нөгөө багтаа өвдөжсэн эмэг ч юм эсвэл удамшлын хамшинж, тернерийн хамшинж байдаг, хромосомын эмгэг байдаг. Тэрнээс болж болдог. За мөн өмнө нь өвдсөн өвчнөөс байж болдог. За эмэгтэй талд бол ер нь бол бамбайн булчирхай бас их нөлөөлдөг. Тэгэхээр бамбайн ямар нэгэн дааврын алдагдaltaй ч юм уу тийм байх юм бол бас тэрийг үзүүлж харуулж эмчлүүлж авах хэрэгтэй гэж үздэг байгаа. За ийм шалтгаанууд эмэгтэй талаас бол бүр айгүй их тийм ер нь бол хэрэгтэй. Тийм байгаа зүйлүүд байдаг юм тий. Тэгэхээр өргөдлийг та тэгж хэлдэг шүү дээ. Анхан болон тавтан гэж хэлсэн. Анх дахь болон хоёр дахь гэж тийм. Тэгэхээр одоо тэр хоёр дахь одоо жирэмсэн болохгүй байгаа хүмүүс өөрийгөө өргөдөлтэй гэдгийг бол мэдэхгүй байх тохиолдол зөндөө байдаг юм байна шүү дээ тий. Тэгэхээр яг яаж онцлох чи өргөдөлтэй юм байна гэдэг. Тийм. Тэгэхээр онцлогооны хувьд бол ер нь яг нөгөө шалтгаанаа одоо олох зорилгоор ингээ явчихна гэсэн үг. Жишээ нь хэмээл нөгөө өндөвчний талаас байх юм бол гэдэг ч юм уу хамгийн эхлээл асуумжаасаа авч эхэлнэ. Одоо түрүүний миний одоо нэмэлт шалтгаанууд одоо байдгүй гэдэг ч юм уу те эдгээр бүгдийг асуух нь байна. За тэгээд биений өмнө талаар гэдэг ч юм уу асуумж эхлээд хамгийн түрүүнд эрэгтэй эмэгтэй хоёулангаас нь аавна гэсэн үг. За тэрний дараа үзлэг хийхэд нь буюу нөгөө бодит үзлэг гэдэг эрэгтэй эмэгтэй аль талдаа л хийх гэсэн үг. Эмэгтэй талаас бол мэдээж бодит үзлэг хэрэг умаан байрлал, бүтэц, за тэгээ өтрээний байдал, хоёр талын өндөөч ямар байна, эмгэг уйлахаа байна уу, умаад ямар нэгэн зангилаа тэмдэгдэх юм байна уу, эсвэл эмзэглэл байна уу гэх мэтчлэн, эсвэл ямар нэг эмгэг ялгадал салиа байна уу гэх мэтчлэн үзнэ. За тэгээ багжийн шинжилгээнүүд болохоор нөгөө лабораторийн шинжилгээнүүд маань ороод ирдэг. Тэн дээр нь болохоор жинхэнэ нэг даавруудын шалтгаантай юмнуудаа хайгаад эхэлдэг гэсэн үг. Тийм бүр наривчлаад одоо эмбэлгийн даавруудыг хүмүүс илүү мэддэг тийм эмбэлгийн даавруудыг үзэж эхэлдэг гэсэн үг. За тэгээд тэр дотор нь одоо зүгээр жишээлх юм бол нөгөө фолликул сэдэгч дааварч байд юм уу тийм шилжүүлэгч дааварч буюу шар биеийн нөгөө сэдэгч даавар гэдэг ч юм уу гэх мэтчлэн даавруудаа үзэж явдаг гэсэн үг. Тэгээд эдгээрийг үзэхдээ бас ингээд тухайн хүмүүс шууд ингээд бас ирээд за би өнөөдөр шинжилгээ өгье гэдэг ч юм уу тэгж ирдэггүй. Ягаад тэгэхээр эдгээр дааварчин өөрөө сарын тэмдгийн мөчлөгтэй холбоотойгоор ингээд динамик өөрчлөлттэй ингээд явагдчихэдэг. Тодорхой үеүүдэд ихсээ тодорхой үеүүдэд буураад явж байдаг. Тэгэхээр яг энэ үеийн тааруулаад ер нь бол үзүүлж харуулж шинжилгээ өгдөг гэсэн үг. Тэгэхээр хэрвээ яах юм бол мэдээж хамгийн түрүүнд эхлээд эмчтэй ерөнхий үзлэгээ хийх нь вэ. Тэгж жаад нөгөө даавруудаа аль төвшөнд аль үед хийх нь гэдгээ тодорхойлно гэсэн үг. За мөн эхо байгаа мэдээж эхо тэр нь болохоор хэвлэгээр ч юм уу эсвэл өтрээгээр эхо хараад нөгөө эмгэг өөрч миом байна уу полип байна уу гэдэг ч юм уу тийм эмгэгээ тодорхойлно гэсэн үг. За мөн дурангийн онцлогооны аргууд байдаг. Тэр нь одоо умаан хөндийн дуран гэж байгаа. Тэр нь одоо умаан хөндөй талаас буюу нөгөө савн дотор буюу хөндөй хүүхэд бүрэлдэх хэсэг гэдэг илүү ойлгомжтой хэлэх юм бол тэр дотор буюу доогуур дураа ороод тэр дотор ямар нэгэн бүтцийн өөрчлөлт юм бэ гэдгийг харах боломжтой гэсэн үг. Тэр нь бас өөрөө ямар давуу талтай гэхээр харчаад бас онцлогооноос гадна эмчилгээний арга бас болж өгдөг. Дурангаа хийчгээд хөндийн дурангаа хийчгээд хэрвээ полип ч юм уу эсвэл наалтц умаан хөндийн наалтц баш их нөлөөлдөг. Тэгээ наалтцаасаа болоод хоёр үрийн хоолойгоо битүүлсэн ч байт юм уу. Тэгэх юм бол дурангийн аргаараа боломжтой юмнуудаа бас одоо мэссэл одоо хийх тийм бас боломжтой байдаг умаан хөндийн дуран онцлогоо болон эмчилгээний болж өгдөг байгаа гэсэн үг. За мөн хэвлийн хөндийн дуран буюу дээгүүр дуран байгаа. Тэр нь мэдээж нэг хүмүүсийн мэддэг хэвлийгээр дураа оруулаад тэгээ харчдаг гэсэн үг. Тэр нь нөгөө бас л наалтц байна уу юу байна гэдгээ тодорхойлоод өгчнө гэсэн үг. За тэгээд ерөөдөө нөгөө бамбайн даавар байдаг тий. Ер нь эхнээсээ дээрээс нь ахуулаад өн чин дариг төв мэдрэлээс өөрчлөлттэй юм байна уу? За бамбанаас өөрчлөлттэй юм байна уу? Хөхөнд өөрчлөлттэй юм байна уу? Умаад өөрчлөлттэй юм байна уу гэл ингээл ерөөдөө үзээ явчихна гэсэн үг. Ганцхан умаа сав ингээд хараад тахгүйгээр дээрээс ахуулаад бүхэл ерөнхийдөө эмгтэй биеэрээ нүзээ бүртүүлдэг ингээд тогтолцоогоор ингэж ер нь бол үзлэг хийгдэнэ гэсэн үг. За тэгэхээр та түрүү нөгөө нэг өргөдөлт нөлөөлөх хүчин зүйлүүд дээр нь одоо мансууруулах бодис тамхи алкогол зэрэг хэлсэн шүү дээ тийм. Тэгэхээр яг өдөр тутмын биднээ яг хэрглэж байгаа хүнсэнд жишээ нь тийм байдаг болоо. Жишээ нь сая би нэг хайлт уншсан чинь нөгөө фитнес айгүйх сүлийг залуучууд явж байгаа. Тэгээд тэдний ууж байгаа уургийн бэлтгэл нь айгүйх өргөдөлт хүргэж байна гэж энэ анагаах ухааны доктор, дэд профессор Отхүү гэдэг хүн ярилцлага өгсөн юм байна.
Тэр яг энэ шиг өөр юм өдөр тутам хэрэглэж байгаа зүйлүүд юу аа бол? За ер нь бол өдөр тутам хэрэглэж байгаа хоол хүнс мэдээж нөгөө хэрвээ генийн гаралтай байх юм бол бас тодорхой хэмжээр удаан хугацаанд өвчний одоо нөгөө нөөц буюу фолликулт нас нөлөөлж болно. За тэрнээс гадна хүмүүс нөгөө найрлага нь мэддэхгүй ер нь бол юу мэддэхгүй ингээл витамин гэл нэмэлт бүтээгдэхүүн гэл хэрэглээд идэг. Гэтэл ингээд яг үзэх юм бол зарим нэг нь одоо тодорхой хэмжээгээр нөгөө даавруудыг агуулсан бас байх магадaltaй байгаад байдаг. Тэгэхээр эмэгтэй витамин л гэдэг нөгөө гарал үүсэл нь тодорхойгүй хүмүүсийн тэндээс авч уугаад байдаг. За ингээл эрэгтэй витамин гэлээдэг. Гэтэл яг бид нэр одоо яг ямар үйлдвэрлэлд хүлэлсэн ч юм уу эсвэл яг ямар найрлагатайг мэдэхгүй яг уншихаар ингээл баахан л ингээл ургамлын нэрүүд өгдөг ч юм уу те. Тэднэр нь үүндээ дотроо бас тодорхой даавар агуулдаг ч юм уу. Магадгүй одоо тэр эмийн гэхээс илүү витамины дотроос илүү тэр нөгөө нэмэлт бүтээгдэхүүнүүдэд тийм даавар бага хэмжээгээр агуулгах юм бол бас нөгөө өөрийн одоо байгаад ялгаруулж байгаа даавар дээр эмгэг нөлөө бас үзүүлэх тийм нөлөөтэй байж болно. Яг мэрэгчлэн хүнд нь үзүүлээд одоо жишээ нь яг над шиг энгийн хүмүүс гэхэд яг үүндээ витамин хавар намар уухта нөгөө нэг улсын л харцдаг Германы, Японы гингот нь цаа гайг байх гэж байна. Тэгэхээр тийм тодорхой найрлага нь аюу хамгийн чухал арга хэрэгтэй. Тэгээд тэр дотор нь дааврын агуул даавар гэж юм байна уу гэдгийг бас тодорхой харах хэрэгтэй гэсэн үг. За витамин бас хит уугаад нөгөө гипервитаминизац гэдэг нөгөө витамины илүүд бас үүсч болдог. Тийм. Тэгэхээр уухын өмнө яг нөгөө витаминуудаа буюу эрдсүүдээ ингээд лабораторийн шинжилгээнд өгөөд үзүүлээд тэгэнгүүтээ яг дутагдaltaй витаминаа л сонгож хэрэглүүл илүү нөгөө биед хэрэгтэйтэй гэсэн үг. Тэгэхгүй бол зарим нь хэвийн, зарим нь дутагдaltaй байхад яг адилхан төвшөнд уулаа гэхэд нөгөө дутагдaltaй юм маань нөгөө эмчилгээний тунгаар уух хэрэгтэй байтал урьдчилан сэргийлэхээр ууж байгаа учраас нөлөө байхгүй гэдэг ч юм уу тиймэрхүү гэсэн үг. За хоёулаа тэр өргөдлийн онцлогооны талаар ярьсан. Хөвлийн болон доогуур гэж та ярьсан тийм. Тэгэхээр яг танай эмнэлэг дээр одоо ингээд очоод үзүүлэх гэвэл яг энэ талаар эмчилгээ хийж байгаа юу? Тодруулж ярил. Тийм, манайх бол ер нь хийж байгаа. За тэгээ мэдээж үзлэг хийхэд нь тодорхой нөгөө юуны багжийн шинжилгээнүүд хийхэд нь тэр дотроос нөгөө дурангууд бол хийхэд нь гэсэн үг. Одоо дурангийн онцлогоонууд гэсэн үг. За тэгээ дурангийн онцлогонд орох хэвлийн дуран, за умаа хөндийн дуран буюу доогуур дуран гэж байгаа. Гистроскоп гэж хэлдэг доогуур дуран тийм. За дээгүүр дуран бол лапароскоп онцлогооны тийм дуран байгаа тийм. Манай эмнэлэгт бол энэ төр бол хийгдэж байгаа. За тэн дээр нэмэгдээд өргөдлийн өрийн хоолой шалгах буюу өрийн хоолой туулгас шалгах гэдэг тийм шинжилгээ бас хийлгэж байгаа. Нөгөө өрийн хоолой битүүрэлтэй байх юм бол бас нөгөө өргөдөл үүсэх нь бас шалтгаан болж өгдөг. Тийм одоо чинь өмнө нь хаалгаанд орсон ч гэдэм үү эсвэл нөгөө наалтц үүссэн байх магадлал тэрнээс болоод за мөн хөндийн наалтцаас болоод ч юм уу эсвэл нөгөө умаан гаднах жирэмсэн өмнө нь болж исэн тэрнээс болоод хаалгаанд орж исэн ийм хүмүүс ерөөдөө өрөө хоолой наалтц үүсэх бас эрсдэлтэй байгаад байдаг. Тийм. Бүр нарийн үүсэх юм байна шүү дээ. Тийм. Тэгэхээр эдгээр ерөөдөө юунуудыг бол бүгдийг манад хийдэж байгаа гэсэн үг. Тийм. Түрүүн та нэг хэрвээ залуу хүмүүстэй нэг жил болоод тэр хооронд жирэм хамгаалтгүйгээр нэг жил болоод жирэмсэн болохгүй бол өргөдөл тооцсон 35-аас дээш насныхан бол хагас жил гэсэн тий. Тэгэхээр яг одоо жишээ нь 45-аас дээш гэдэг юм уу? Яг ингэж ангилсан тийм үзүүлэлт байд юм бол ер нь. Тэгээ яагаад ингэж насжилт ингэж яриад байгаа гэхээр энэ өөрөө ерөөхдөө хүний нөгөө цаанаас төрсөн одоо бие организмын бүтцтэй холбоотой гэсэн үг. Ер нь бол эхээс төрөхөд одоо эмэгтэй охин хүүд одоо өндөвчөндөө 400 мянган одоо фолликул буюу дотор нь жижиг юм уйлахаануудтай төрдөг гэсэн үг. За тэгээд тэднэр нь болохоор ингээд тодорхой хугацаанд ингээд бэлгийн идэвхтэй үед биений өмнө үед ингээд хагарсаар буюу нөгөө цөөрсөөр байгаад одоо нөгөө цэвэршилт явагдана гэдэгт нь болохоор тэр фолликулууд чинь ерөөдөө байхгүй дуусж байгаа гэсэн үг. Ер нь энгийн үгээр хэлэхэд тэр фолликулууд нь дуусаад үйл ажиллагаа нь одоо зогсож байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр яг хаа дундаж одоо цэвэршилтийн нас нь 45-аас 55 насны хооронд ерөөдөө явагдаж эхэлдэг гэж үздэг. За тэгэхээр яагаад 35-аас хойш гэд үзэхээр нөгөө мэдээж амьдралын ингээ явцад нөгөө нэг фолликулууд чинь хорогцоор л байдаг гэсэн үг. Тэгэхээр нас явах тусам нөгөө фолликулууд багасаад байна. Яг тэрнтэй холбоотойгоор бага фолликул авах юм бол бас л жирэмслэх төдий чинь нэгээрээ буурнаа л гэсэн үг. Бас тэрүүгээр ойлгож болно гэсэн үг. За энэ дээр бас нэг хэлэхэд нөгөө өндгөвч эрт одоо цуцах хам шинэ гэж байдаг. За тэр нөгөө нэг
Ер нь би түрүүн зэвэршиг нас 45 гэж хэлсэн шүү дээ. Гэтэл тэрнээс өмнө бүр нөө 30 эдтэдээ цэвэршсэн. Одоо 40 дэдээ ч юм уу за 35 6 32 дэдээ ч юм уу биений юм цогсцсон цэвэршсэн шүү дээ гээд хүмүүс тэрэндээ нэг ингээд юу яахгүй ингээд ач холбогдол өгөхгүй зүгээр ингээд байж идэг одоо асуухад ч юм уу. Тэр нь өөрөө эмгэг болоо явчихж байгаа гэсэн. Эрт цуцсан өндөвчин эрт ингээд цуцсан байна гэж тэгэхээр нөгөө анхаарах ерөөдөө үзүүлж харуулах шаардлагатай. Хаанаасаа болоод юунаас болоод тэр өндөвчин үнэхээр одоо ингээд фолликул нь дуусаад гисэн юм уу? Эсвэл одоо нөгөө зохицуулгын алдагдал байгаад байна уу? Эсвэл өөр дааврын эмгэг яваад байна уу гэдэг ч юм уу? Тэрийгэ үзүүлж авах хэрэгтэй гэсэн үг. Тийм тэрнтэй холбоотой. За тэгвэл танаа дээр ер нь яг үргүүдэл гээд би хэмжээ жирэмсэн болохгүй байна гэдэг яг хэрэг хүмүүс очиж байна. Ер нь бол нилээдгүй одоо ханддаг. Тийм. Тэгээд дээр танаас нэг өврөө хоолой шалгуулах бас нэлээд хүмүүс өөрөөдөө ханддаг. За ер нь бол нэг сар за 7 хоногт нэг 3-аас 4 бол ер нь бол байдаг. Тийм өврөө хоолой шалгуулъя гэд. Тэр нь болохоор зөвхөн нэг шалтгаанаа үүсгэх гэж явж байгаа хүмүүс гэсэн үг шүү дээ. Манайд хандж байгаа. Бусад угаас жирэмсэн болохгүй байна гэж ханддаг хүмүүс бас үзүүлдэг байгаа. Тийм. За тэгвэл яг өргөдлийн эмчилгээний талаар одоо ярилцъя. Яг ямар эмчилгээ хийх шаардлагатай гэдэм бол. За тэгэхээр эмчилгээ нь болохоор түрүүний хэлсэн онцлогоогоо тавьчихад онцлогоо гаргасныхаа дараагаар тэр онцлогоо одоо нөгөө оншиндоо тохирсон эмчилгээнүүд явна гэсэн үг. За өндөвчний үйл ажиллагаад одоо тутамшигч байх юм бол тэрийг одоо өндөө сэдээх үү, яах уу гэдэг ч гэдэм үү те. Эсвэл өндгийсийг хадгалах уу гэдэг ч юм уу. За мөн үрвсэл ах юм бол одоо чи микоплазм, хоминус ч гэдэм үү, эсвэл уроплазм, уралитикум гэдэг одоо PCR-аар өгөхөд гардаг одоо нөгөө үүсгчд байна. За хламид байна. Гэх мэтчлэн бэлгийн замын алтар түвшнүүд байна. Тэднийг оншилчоод тэгээд тэднийхээ үндсэн дээр тохирсон эмчилгээнүүдээр ерөөдөө хийж явна гэсэн үг. Одоо чинь хүн доогуур ингээ наалт заах юм бол доогуур дурангаа орох нь байна. Полип байх юм бол полип авах нь байна гэдэг ч юм уу. Гэх мэтчлэн эмчилгээнүүд явна гэсэн үг. Тэгээд ер нь бол нэг хүн дээр ганцхан шинжилгээ хийхгүй цогц эдгээр шинжилгээ бүгдийг хийжээж яг юунаас шалтгаалсан гэдгийг үр дүнтэй байдаг. За үүнээс гадна одоо энэ шинжилгээнүүдийг хийчээд зарим хүнийх шалтгаан нь олдчихдаг тий. За эрэгтэй талынх юм байна, эмэгтэй талынх юм байна гэд. Гэтэл зарим нь болохоор шалтгаан тодорхойгүй гэж байдаг. Тэр нь болохоор ерөөхдөө нэг 10 орчим хувийг эзэлдэг шалтгаан тодорхойгүй жирэмсэл одоо үргүүдэл гэж одоо онцлогддог байгаа. Тий. За тэгээд эрэгтэй талд болохоор нөгөө онцлогоон дээр л нөгөө эр билгийсийн одоо нөгөө шинжилгээ өгдөг. Тэн дээрээс шалтгаалаад эр билгийсийн тоон цөөрсөн ч юм уу яасан ч гэдэг тэрийг одоо үзээд тэрнийхээ талаас ингээ эмчилгээ авчдаг гэсэн. Тийм. За тэгээд ер нь бол энэ дээрээс нэмэлт туслах одоо нэг одоо жимсэн болох одоо туслах аргууд гэх юм уу да одоо ингээ үргэлээ тийм одоо хийгддэг. Тэр нь нөгөө хүмүүс ярьдаг үршилжүүлэн суулгах байна. Яг танаас үр цацах байна. За мөн нөгөө хүмүүс ярьдаг хуруу шилнэ гэдэг ааш тэр үршилжүүлэн тийм үршилжүүлэн суулгах гэдэг. За тэгээ хуруу шилний үг за тэгээ мөн нөгөө үр цацах. За эсвэл нөгөө донор авах бүр нөгөө өндгийсгүй болцсон ч юм уу тийм ахмал донор авах. За тэгээд нөгөө ирэх тийм бас тээгч гэж бас сонгож болно гэсэн үг. Тиймэрхүү юмнууд ерөөдөө тийм замуудаар жишимсэн болж болдог гэсэн үг. Тийм. За та түрүүн бас нэг нөлөөлөх хүчин зүйлүүдэд сарын тэмдэг ярьсан тий. Одоо их ирдэг, бага ирдэг, өвдөлттэй ирдэг талаар энэний талаар илүү дэлгэрэнгүй манай эмэгтэйчүүдэд ярих одоо баг миний л ойр тойронд байдаг хийх эмэгтэйчүүдийн сарын тэмдэг ямар нэг асуудалтай одоо амар өвдөлттэй их эсвэл амар удаан ч юм уу тий. Тэгж ирж байгаа сонсогддог байхгүй. Тий. Ер нь бол яг хөө хэвийн дундаж хугацаа нөгөө мөчлөг гэж байдаг. Тэр нь болохоор нэг 25-аас 35 хоногийн хооронд ерөөхдөө хүн болгоноос хамаарат янз янз байж болдог. Тэр мөчлөг алдагдах гэдэг тий. Тэгэхээр тэр нь хоорондын зайн өөрчлөлтийг ерөөхдөө хэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр 25-аас 35 дундаж байх нь. Тэгэхээр тэрнээс холдох ч байд юм уу эсвэл тэрнээс ойртох байх юм бол ерөөхдөө бас биений юм чинь хямрал ороод иржээ гэж үздэг. За мөн биений юм нөгөө өвдөлттэй ирэх гэдэг нь болохоор зарим охид их нөгөө анханасаа нөгөө биений юм ирэхэд өвдөлттэй байдаг гэсэн үг. Тэр нь л яг хөнгөн. За тэгээд ямар нэгэн одоо им хэрэглээт ч юм уу эсвэл тихгүүгээр ерөөхдөө анханасаа л тийм байсан бол тэгээд тэр нь давших хавцтай биш. Ингээд яг л өвдөлт нэг нь л хийвэн ингээд гүнзгийрэх биш. Эрчим нь одоо хүчтэй болох биш. Тиймэрхүү байх юм бол ер нь хөнгөн аргуудаар нөгөө бүлэнжин тавих гэдэг ч юм уу гэх мэт урдчил нэг өвчт намдах юм уу ч юм уу тэгж ажиглаж болно гэсэн үг. Тэгэхгүй
биений юм ирэхэд хэвэн бай анх ирэхэд хэвэн байж агаад дунд үеэс нь ч юм уу 25-аас хойш наснд ч юм уу нөгөө биений юм чинь өвдөлтгүй байж агаад өвдөлттэй ирээд эхлэх юм бол харин одоо яагаад ингэж ч үгээд ер нь бол эмэгтэйчүүд маань анхаарах хэрэгтэй гэсэн үг. За мөн нөгөө анханасаа биений юм анханасаа эрэхтэй өвдөлттэй байсан маань жил ирэх тусам тэр өвдөлтийнх нь эрчимэндээ амжираад буюу хүчин нэмэгдээд нөгөө хүн эмэгтэй хүн нөгөө амьдралын хэвийн одоо явуулж чадахгүй, амьдралын хэв маяг нь явуулж чадахгүй нөгөө ажил сургуулаа таслах ч байд юм уу тий өвдөлт ирчлээ нөгөө биений юм ирсэн өвдөд нь явж чадахгүй нэ гэдэг чинь бүр тийм бүр хүнд болох юм бол бас анхаарах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ нь өөрөө бас дааврын одоо эндометриоз гэж бас эмэгтэй холбоотой байж бас болдог байгаа. Тийм тэрний яадаг вэ хэрэг умаа дээр байх юм бол аденомоз гэж яригддаг. За бусад газрууд болохоор эндометриоз гэж яригддаг тийм эмэг байгаа. Энэ нь өөрөө бас нөгөө түрүүний ярьсан өргөдөлт хүргэх бас нэг шалтгаан болж өгдөг гэсэн үг эмэгтэй хүмүүсийн. Тэгэхээр нөгөө биений юм ихээр өвдөлттэй ирээд энэ доошо бор хүрээ юм гараад энэ биений юмны мөчлөг алдагтаад энэ ч гэдэм үү те байнгын л нэг багаарцгийн өвдөлт өгöd идэг ч юм уу эсвэл жирэмсэн болохгүй байгаад байна гэд үзэхээр бас тэр бас тодорхой байх магадлал ер нь байгаад байдаг. Тийм тэгэхээр тэрний яадаг вэ гэхээр нөгөө эндом одоо дотор салтынх нь одоо идүүд умаан булчин руу буюу бусад одоо нөгөө хэсэг рүүгээ эмгэгээр одоо төрж ургахыг төрж одоо байрлахыг буюу тэнд очиж ингээд байрлахыг болохоор хэлдэг байгаа эндометриоз аденомоз гэж нэрлэдэг байгаа. За тэгээд ер нь ийм байх юм бол хамгийн гол эмчилгээ нь ер нь бол төгс эмчилгээ нь ер нь хагалгаа мэдслийн одоо онцлогооны дурамж гэдэг юм уу те бүр умаад ингээд тархмал аденомоз буюу тэр эндометриоз нь байх юм бол бүр умаа авах ч юм уу бүр тийм хүртэл хүндрэх юм бол тийм заалт болж өгдөг байгаа. Тийм ийм умаатай хүмүүс өөрөө булчин нэг өсөндөө ингээгээр эхлээд ингээд маш сэрэгчсэн өвдөлт ихтэй болцсон томорцсон тиймэрхүү байдаг. Тэгэд энийг хүмүүс нөгөө миом буюу хоргоо авдрын зангилаатай бас андуурах тохиолдол байгаад байдаг. Бас зарим тохиолдолд эхо дээр ч гэсэн андуурах тохиолдол байдаг. Тэрийг бүр сайн юу гэх юм бол MRI ер нь бол MRI CT ер нь бол онцлогооноос болж өгдөг байгаа. Тэгээд шон тавих юм бол одоо эмчилгээг нь яах вэ гэхээр даавар эмчилгээний сонгох ч юм уу эсвэл тухайн хүнээсээ шалтгаалж мэдсэл эмчилгээг сонгох уу гэдэг ч юм уу ингэ явждаг гэсэн үг. За тэгэхээр сонсогчтой хандаад хэлэхэд саяны ганц толгойн эмчийн маань хэлсэн бүх онцлогоо болон эмчилгээг мөнгөн гүрийн эмнэлэг дээр 24/7 та бүхэнд хүргэж хийдэг байгаа. Тэгээд мөн дахин хэлэхэд хэрвээ та хүүхэдтэй болохоор төлөвлөсөн ч бай, төлөвлөөгүй ч бай 20-од насны эмэгтэй болвол эрэгтэй болвол 1 жилийн хугацаанд хэрвээ та хамгаалтгүй байхад жирэмсэн болохгүй бол энэ бол өргөдөл байх магадaltaй юм байна. 35-аас дээш насныхан болохоор хагас жил болоход жирэмсэн болохгүй л өргөдөл байх магадaltaй юм. Тэгэхээр өнөөдрийн миний подкастт ирж оролцсон танд маш их баярлалаа. За баярлалаа. Дэлгэрэнгүй тэгсэн мөртлөө айгуу гоё товч мэдээлэл манай сонсогчдод хүргэсэнд танд их баярлалаа. За баярлалаа.